бэлтгэсэн маш сайн тэр нэг Америкт ажиллаж байгаад ирсэн хүүхэн байгаа шүү дээ. Тэр хэмжээний боловсон хүчнийг бэлтгэх хэрэгтэй. 20 жилийн дараа Монгол улс ер нь ямар салбарууд тэргүүлэх байх юм бэ? Эдийн засгийг ноёлж явах юм бэ? Дэлхийн зах зээлд гарах юм бэ? 20 жилийн дараа ямар технологиуд дэлхийн зах зээлд гарч ирэх юм бэ гэдгийг харж байгаад юм хийхгүй л одоогийн бас нэг хэдэн үйлдвэртэй тэрэн чиглүүлэх юм бол бид 4 жилийн дараа үсээ бүх юм өөрчлөгдсөн байна. Ялангуяа компьютер бол 4 жил дотор ингэж өөрчлөгдөж байна тийм үү? Тэгэхээр бид дээд сургуулиуд одоо өрсөлдөх шалгууртай болох хэрэгтэй шүү. Би сая хэллээ шүү дээ. Японы технологийн их сургууль 100 сая долларын үнэтэй лабна. Монгол тэр байхгүй тэгээ яаж Японтой бид өрсөлдсөн тийм нано технологийн боловсон хүчин гаргаж ирэх үү тийм үү? Тэгвэл би сургуулиудыг одоо улсын сургуулиудыг энэ ерөнхий эрдмийн одоо ерөнхий түүх, философи, нийгмийн ухаанаар бэлддэг энэ явдлыг зогсоох хэрэгтэй. Жишээ нь Сингапур бол 19хэн сургуультай. Израиль 3хан сургуультай ингээл технологи сайн хөгжүүлж штэ. Тийм учраас одоо бол дээд боловсролд хувьсгал хийхин тулд улсын сургуулиудыг одоо орон тоог нь сонгох хэрэгтэй. Мундаг эрдэмтдийг авч үлдээд гаднаас мундаг эрдэмтэд ураад мундаг лабораторийн бааз байгаад тэр нэг 100 хэдэн тонны хүмүүсийг устаас мөнгө хаях хэрэгтэй. Тэрнээс 160 сургуульд ажилтан хувааж мөнгө хайна гэх юм бол хэн ч өгчихгүй. Бид нар Монголын нөөц болцоо харьцангуй бас хязгаарлагдсан байна. Жишээлбэл нарийн мэрэгжлийн эрдэмтэн гэхэд бол цөөхөн ба шүү дээ. Тэрнийг бид нар хүчийг нэгтгэхэд шинжлэх ухааны актанд байгаа эрдэмтэд, Монгол Улсын их сургуульд байгаа эрдэмтэд, бус сургуульд байгаа эрдэмтэд нэгдээд мэрэгжилтнээ бэлтгэдэг эрдэм хэмжээний ажлыг хийдэг тэрийг үйлдвэрлэж нэвтрүүлдэг ийм л юм руу явах хэрэгтэй. Тэгэхгүй бид нар бол үхээр нэг мэрэгжилтэн гэхээр хоёр сургууль яг адилхан мэрэгжилтэн бэлдэж байгаа байхгүй. Тэр явж юу гэхээр хүч тарамтсаас өөр юм байхгүй. Тийм учраас бид нар Монголд өнөөгийн байдлаар бол эрдэм хэмжээний ажиллагаа, сургалтчилгаа, үйлдвэр нэвтрүүлэх ажил ялгаа байхгүй. Хүчээ нэгтгэхэд дотроо хүчээ нэгтгэхэд гадна талдаа дэлхийд өрсөлдөх юм чадвартай. Энэ дээр бол практик дүгнэлт юм хөтөлөг одоо энэ шинжлэх ухааны академи байх хэрэггүй. Шинжлэх ухааны академи бол их сургуулийн харьяа хүрээлэнгүүд болох хэрэгтэй. Шинжлэх ухааны хүрээлэн гэдэг 3-4 хүн сууж идэг одоо биологийн хүрээлэнгээр сууж идэг. Би бас сүүлийн үед бас загас үржүүлэх технологи их хөөцөлдөл л дээ. Хөдөө аж ахуйн сургууль загас үржүүлэхийн технологийн ангитай юм байна. Тэнд нэг 3-4 технологийн багш байна. За дулмаагаа гэдэг биологийн хүрээлэнд байж байна. Их сургууль дээр хүн байдгүй юм байна. Загас үржүүлэх. Тэгвэл энэ хүмүүс нийлэх хэрэгтэй шүү дээ. Монгол бол цөөхөн үнэтэй. Дундаа лабораторитой байх хэрэгтэй. Тийм учраас тусдаа нэг актив, тусдаа нэг их сургууль хэрэггүй. Энэ хоёр нийлэх юм бол боловсон хүчний чанар эс сайжсан. Энэ хоёр нийлэх юм бол багш нарын цагийн ачаал багасаад эрдэмтдүүд нь бас хичээл заадаг. Багш нар нь бол нөгөө эрдэмтдээрээ хичээл заадах байгаа учраас нагруулс багс учраас шууд судалгааны ажлыг хийдэг учраас маш урдан одоо шинжлэх ухаан боловсролын тогтол байгуулахын тулд шинжлэх ухааны академийн хүрээлэнгүүдийг их сургуулиудтай нийлүүлээд тэгээ ингэж л явахгүй одоо бүтэхгүй байдаг. Тэгэхээр ийм том сэдвээс хоёрхан асуудлыг л онцолж авахд бид нарт 40 минут юу ч болохгүй юм тийм ээ. Тэгэхээр би энэ ярилцлагын төгсгөл болгоод би нэг асуултыг тодтоод асуучмаар байна. Өнөөдөр бид нар дэлхийд үнэлэгдэх, дэлхийдээ өрсөлдөх хүнийг бэлтгэе гэж бол дэлхийн стандартыг авъя гэж байна. Тэгэхээр дэлхийн стандартыг өнөөдөр бий болгоцсон тэр улс орнууд, тэр ихтэй сургуулиуд, тэр загварчин бас л тодорхой хөгжлийн шатыг дамжаад очсон учраас бид нар өнөөдрийнхөө төвшнөөс өнөөдөр тэр дэлхий дээр байгаа тийм ээ олон улсын түвшинд байгаа зүйлийг шууд үсрээд авчих боломжгүй. Энийг маш тавчхан хариулаад ярилцлага өндөрлөө. Тэгэхээр одоо бас бидний бодох ёстой зүйл. Нэгэнт дэлхийн түвшинд гарсан стандарт, дэлхийн түвшинд гарсан технологиуд бид нар энэ дахиж Монголд нээх тасдах хэрэг байхгүй. Технологи дамжуулах төв байгуулаад тэргээрээ дамжуулаад аваад Монгол шууд нэвтрүүлэх хэмжээний ажлыг хийх ёстой. Тэрнээс одоо юу гэдэг нэг дугуйг дахиж үйлдвэрлэдэг гэдэг шиг бүтээдгүү гэдэг шиг дэлхийд бүтээгдсэн юмыг бид нар энд бүтээх хэрэг байхгүй. Стандартыг шууд нэвтрүүлэх боломжтой. Одоо технологи авах зүйл дээр анхаарах. Монгол Улсын их сургууль бид нар цаашдаа анхаарах зүйл бол юу гэхээр нэгдүгээр энэ өндөр технологийн мэрэгжилтэн гэдгийг бэлдээ гэдэг юмыг санаалж байгаа. Хоёрдугаар энэ юу мэдлэгийн үйлдвэрлэж хэлжүүлэхийн тулд юу одоо технологи дамжуулах төв бизнес хөгжлийн төв гэдэг хоёр юм бол их сургууль зайлшгүй байх хэрэгтэй. Тэрийг дамжиж бид нар үйлдвэрлэл барах юм байна. Тэгээс бид нар энийг одоо энэ 3 сард байгуулах бодолтой байна. За баярлалаа. Та бүхэнд бас илүү их хугацаа гаргах боломж байхгүйсэн учраас одоо энэ удаагийн ярилцлага үгээр өндөрлөе. Гэхдээ 3 дугаар сарын 2-3-ны хүртэл UBS телевиз удаа дараагийн нэвтрүүлгүүдээрээ бас энэ асуудлаар ярилцах болно. Тэгээд та бүхэн цаг зав гарган хүрэлцээрсэнд маш их баярлалаа. Тэгээд 2-3-нд болох энэ форумд бэлтгэл ажлын хүрээнд маргааш шинжлэх ухааны технологийн сургууль дээр маш том хилцүүлэг болох гэж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ хилцүүлгээр бас илүү энэ ярих асуудлуудаа цэгцтэй болгочоод форум руугаа орох ийм чухал хилцүүлэг байгаа гэдэгт итгэж байна. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Баярлалаа. За өнөөдрийн асуулт нэвтрүүлэгт маань урилгаар Монгол Дээд сургуулийн захирал доктор Дасцэв, Монгол Улсын их сургуулийн захирал доктор профессор Төмөр Очир, Монголын оюутны холбоог төлөөлж ерөнхий нарийн бичгийн дарга Бямк гэрэл нар өргөдөн оролцлоо. За UBS телевизийн сэтгүүлч Уран төгс уянга сэтгүүлч сайн баяр нар асуулт нэвтрүүлгийг үзэгч танд бэлтгэн хүргэлээ. Анхаарал хандуулан үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа.